Сайн байцгаана үзэгчдээ. Шинэ баян өнгөрийн төлөө цуврал нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар үзэгч та бүхэнд хүрэхэд бэлэн болоод байна. За бид орон нутгийн хэвлэл мэдээллийн хэрэгслүүдийн бэлтгэсэн нэвтрүүлгийг үзэгч та бүхэнд хүргэж эхлээд баггүй хугацаа өнгөрч байгаа үлээ. За энэ удаагийн нэвтрүүлгээрээ үзэгч та бүхэнд за баян өнгөр аймгийн богд сум зохион байгуулах за оргийн хүрэн 2015 тэмээний баяртай холбогдуулан бэлтгэсэн нэвтрүүлгийг хүргэхэд бэлэн болоод байна. За өнгөрчвөө энэ 2015 он бол богд сумын түүхэнд чухал тэмдэглэлт үйлдэлүүдээр дүүрэн одоо жил болж өнгөрч байна. Тэгэн өнгөрсөн одоо 7 сард сумын байгуулагдсныхаа түүхт 90 жилийн үе тэмдэглэсэн. Бид нэр 90 жилийн хоо ажлын хүрээнд их олон ажлуудыг тэмдэглэж өгүүлэхээр зохион байгуулахаар шийдвэрсэн байгаа. За яг нь 90 жилийн ажлыг ер нь бол ганц одоо наадам гэж төсөөлөөгүй. Тэгээд энэ жилийн хаан туршид олон бүтээл ажлуудыг эгтээгээр нэгээд ингээ хийгээр шийдвэрсэн нэг энэ хүү. Оргийн хүрэн 2015 их хүн наадам байгаа юм аа. Тэгээд энэ наадмыг бид нар зохион байгуулахын тулд бас тэмээч төрөл нэлийн төшөглж зохион байгуулахаар шийдвэрлсэн. Одоогор бэлтгэл ажил бас 70-80% явж байна. За богд сумын тэмээг онцлогийн учир нь богд сумын тэмээ бол тэмээчин хоёр улс тэлдэн тим бүс нутгтаа Баян Хонгор аймагтаа бас тодорхой хэмжээний байр суурьтай одоо ийм одоо түүхтэй. За богд сум бол яг сүүлийн 50 жилийн судалгааг авч үзэхэд тэмээний тооцоолохоо маань 6700 өрчсөн ийм судалгаа байдаг юм. Тэгээд бид нэр яг ер нь хэдийгээр аймгийн хэмжээнд тэмээнийхэн тооцоолохоор манайх бол Баян Дэгсмийн дараа орж байгаа. Тэгээд энэ Баян Дэгсмийн дараа орж байгаа энэ тэмээнийхэн тооцоолоо бид нэр бас яг тодорхой хэмжээгээр цааш төсгөж үржүүлэх чиглэлээр сумаар тодорхой бодлогоор эмтэлж. За шатаж игэл 2023-4 он гэхэд нэг тэмээнийхэн тооцоолохыг 100,000 хүрэгч хийм одоо зорилт тавиад ажиллаж байгаа. За манай тэмээчдийн маань ажлын арга дурчлага, за манай тэмээний одоо чанар чансаа бол Баян Хонгор аймагтай бас нэлээд тэргуун одоо байранд явдаг юм сайхан уламжилтай. Өөрөөр хэлэх юм бол манай тэмээчд тэмээний аж ахуйг эрхлэх чиглэлээр нэлээд томоохон тийм одоо соёлыг бий болгосон гэж манай Ахмад одоо дарга нар манай Ахмад мэт ярьж байгаа. Бид нар эднэрийн ха бас яриа өөрөө дээр үндэс сулгоод ер нь бид нар бас нэг тэмээгийн тэмээчтэй сурталчлах, Ахмад тэмээчтэй сурталчлах. За Ахмад тэмээчтийн одоо бий болгосон өв соёлыг залуучуудад түгээн дэлгэрүүлэх. Энэ одоо бас гол зорилгоог энэ агуулж энэ хүү тэмээний үеийг зохион байгуулахаар шийдсэн байгаа. Ялангуяа энэ сүүлийн жилүүдэд газар саягууд дээд дургуур шүүмжил тэгэн малаас одоо малчит маань малаа одоо унж идэх юм болсон. Ялангуяа тэмээ сэргийг бас унж идэх юм болсон. Сайн сүүг нь одоо бас баг хэрэгэлдэг болсон юм шүүмжил хаасаг байгаа. Гэхдээ манай богд сумынхан бол бас энэ одоо уламжилт энэ сайхан арга ажиллагаа орхиогүй явж байгаа. Тэнийг бид нэр улам баттгах. Ялангуяа залуучууд заа сургах, сурталчлах энэ зорилгыг бол бас энэ тэмээний үеэр манас агуулж явж байгаа гэж ойлгох нь болно. За 1976 оноос эхэлж тэмээн зэрэг гэдэг малыг малж ихэ сайн зэрэгээс яриад. Хоёр дугаар гараас 200 эмнэг торм авч онд галлиан сургаж Бүтэнд модерлсан спорттай мастерын болзол хангасан. А тэмээ сургана гэдэг бол ёсоо. Багаас нь одоо Батгон манай сум бол багаас нь Батгаа нам гуруулж Батгон цагаас нь эдлэгэнд оруулснаас одоо манай сумын тэмээ намхон эдлэгэ даадаг. Марчад эсвэл хатаж сайтай. Тэгээ тормон цагаас нь бойлоо сурах гэдэг бол одоо Батгонд нүйсэн тарам бол их амархан дасдаг, амархан намгардаг. Ерэн тэмээ гэдэг мал гэсэн тав арлага сайхан наас үсэтэй. Сүүсга сайн урттай. Ийм сайхан тав арлан бол. Тэмээг сурах гэдэг бол нарийн аргачлал их вэ. Одоо нэг дугаараа нам ритгэн бойлох хэрэгтэй. Бойлсны дараа хэд хоног одоо 2 хоног одоо сайхан сойж байгаа, хөнгөрүүлж байгаа сурах гэдэг. Тэмээ хөнгөн суурхаа сүүс орилоо шарлаа багтай. Тийм байдаг болгомаа. Хамгийн гол нь тэмээ эсрэг одоо тарга хүчээр нахвалх нь хамгийн онцлог байдаг. Тарга хүчээр яаж ахвалх вэ? Тэмээчдийн одоо хотор нүдэл хамар эрт модонд гаргаж махан тарганы саахуулаад тэгсэн цагт бол тэмээний тарга намар 11 сар хүртэл саргалж өснөөс нь гүйцэж зүс хөрсөн жигдэж цагаан хүч авдаг юм аа. За тарга мал тал өр ашигтай. Тарга мал цаа ноос ариун гарна одоо нэгдэлт гэж байхад одоо
хэлгарам нэг ноормтой одоо бүдүүхт одоо хэл 100 доотлын торон бол 3 хэл 100 грам ноосно төллөгөөтэй байдаг ус. Тарг 30 муутай мал бол тийм ноорм гарах юм байх уу. Даа болон билүү тарг 30 сайн хосон бол ашиг сэм сайтай сүүл сайн ирвэн төл бүрэн гарна. Манай сумын тэмээ бол хөрс сайтай. Энэ бол одоо цунд нь болохоор хөдөө модлог урган болгоор авчлаг. Өвлийн цагаан хөйтөнд болохоор арай нам дор ингээд хожиж шарга энэ юундаа орж ирдэг. Тийм учраас тэмээний хөрс чанар дэсвэр гатуу жил тайвхын одоо энэ онцлогоо одоо энэ манай нутгийн сайхан зохицолтой юм уу гэж хөвдөн болж авдэ. Тэмээг намаараа за 10 сар 11 сард хөнгөлж энэ хэд хоног доотлон 7 хоног 3-аас 7 хоног эхэлж уйж байгаад тэгээд нэг 3 хоног эдүүлээд тэгээд дахин тавьж ахиж барьж явж бас нэг ойр зуур гидсэн хөнгөлж одоо гүчийн тавхайг нь одоо яхан хатаах маягаар гүчийн тогтоох маягаар эхлээд унахаас алдаж ал уйдгийг нэг тэгээд нэг хэд хоног дахин дахин уйсны дараагаар ойр зуур унж эхэлнэ л дээ. Тэмээг уух тэмээг бол одоо усуулгахны дараа хөөжөж уух бол одоо ул тагунда нэнгэрдэг тавганда сардаг гэж дээр өгчүүл ярьдаг байсан. Бэлчээдээс нь тууж ирээд уйсан тэмээний тавгана их тасардаг вэ? Цоорд нэнгэрдэг вэ? Ул тагунда энэ их ашигтай гэж хөгтөөд хэлж байдیں۔ Тэгээд өглөө өдрөлд одоо яг сэрв оруулж байж алсаасаа хүнд үстэй юм болоо талуун дулаанаар их унахгүй яг сэрв оруулж байж унавал тэмээний сэтгэл болон одоо энэ бие организмд бас яг тааламжтай юм гэж боддтой. Гэхдээ өвлийн цагтл одоо морьш гэл морьч та зууны үйлрэл бол тэмээг бол өвлийн үйлрэлд бол үйлрэл та зөгцсөн юм алдаа яасан өвл хурдан тага уу уралтаад. Хамгийн гол нь одоо ул тавгын одоо хамгаалах хэрэгтэй. Их бууцандаар үчиж болохгүй. Их бууцандаар үчил зогсоож тавг нь хагардаг. Их шалндаар юу болоод тавг нь хөлддөг. Өглөө хөлдсөн. Боссон одоо усгаад тэмээг зөөлөн хөдлөх хэрэгтэй. Шэр хөдлөх юм бол тэмээний тавг тасардаг. Цоорд тийм гэмтэй тэмээ маллахт бол одоо тэмээ бол холын бэлчээртэй. Энэ өглөө эрт босч явдаг. Өглөө энэ залуу мацдаг өглөө эрт босч малынхан одоо энэ утгаа ялгах. Тэгэл тэмээнийхэн алсын бэлчээрээ явах. Энэ утгалж байгаа үед бол дамаа ер нь эрт босч л ааж монтаж энэ утгалж байгаа үед одоо шилэрсэн шахсан гэрүүдээ төлөх шахсан гэрүүдээ анхаарлаа сайн авч тэгж байна одоо залуу мацдад одоо хамгийн чухал төл өгөх бол тэмээг өсөх талаар бол зөвлөхөд төлөгийг сайн байж болов уу тэмээг их амархан өсгөн. Манай самбын тэмээчингүү дээрээс улс аварга малчин зүгтэр сан гэдэг хүн байлаа. Улс аварга малчин дасцран гэдэг хүн байлаа. Тэгэл аймгийн сайн малчин цаггүй. Тэгэл наа сайн тэмээчингүүд одоо цэвэл өвгөн, адиа өвгөн, лусан мандан өвгөн, төнг өвгөн гээл одоо сайхан сасаг өндөр настай сайхан тэмээ болдог. Настай олсод их олон байсан. Тэрний одоо өөр хүүхдүүд ачцэн дээр одоо энэ 13 жагланд энэ холгуудад одоо малаа малаал тэмээг өсгөөл ингээ сайхан амьдэрч байна даа. Оргийн хүрэн 2015 тэмээний баяр богд сумын малчтын тэмээн сүргээ уй удамдаа дамжуулан өсгөж үржүүлж ашиг шимийг нь бүрэн ашиглаж унлаг эдлэгэ жин тээвэр хэрэглэж ирсэн олон жилийн сурчлага хөдөлмөр бүтээлээр шалгарсан малчтыг алдаршуулах бүс нутгийн аялал жуулчлалын онцлог бүтээгдэхүүнийг бий болгох зорилгоор Огийн хүрэн 2015 тэмээний баярыг зохион байгуулах гэж байна. Баярын хугацаа 2015 оны 11-р сарын 19-21-нд Баянхонгор аймгийн Богд сумын Борооны талд зохион байгуулагдана. Баярын үеэр зохион байгуулалт гарах хэмжээ. Тэмээчдийн хотгон байгуулах, унлагийн гоё ганган тэмээ, шилмэл хээлтүүлэгч, хээлтэгч шалгаруулах, хурдан атны уралдаан, хурдан өсврийн насны тэмээний уралдаан, хурдан тормны уралдаан, тэмээний сэлгэд дууны уралдаан, тэмээний аялал, зураг татуулах. Бүх насны тэмээний уралдаанд зөвхөн богд сумын тэмээг уралдуулж хаалттай явуулна. Иймд иргэд аж ахуй нэгж байгуулах дотоод гадаадын зочид төлөөлөгчд та бүхний богд сумынхны бахархал болсон оргийн хүрэн 2015 тэмээний баярт хүрэлцэн ирэхийг үрж байна. Манхан тэнгэрийн уйхан элч, Марат говийн унган эзэн, дэлхийд ховорцсон нандин эрдэн, дэлгэр Монголын говийн чимэг, аавын гэрийн тооныг нар шүргүүлж ирсэн
арган цоолосон намайг шивээ бүхэн дэн бүүсэн нүүн жаваа үл шиг миний хүрн тэмээ манай богдын тэмээ. Ерөнхий зөвхөн байгуулагч Баян Хонгор аймгийн Богд сумын засаг даргын тамгийн газар иргэдийн төлөөлөгчдийн хурал байгаль орчин аялал жуулчлалын газар. Дэлгэрэнгүй мэдээллийг 96554368 9123 3535 8022-4024 Оргийн хүрэн 2015 Тэмээний баяр. Ингэний сүүгээр бас боз гэж нэг гоё юм хийдэг. Тэр арц ундаараас гарсан, цагаанаас гарсан шар сүүгээр нь шар сүүний ундаа гэж хийн. Шар сүүний гэр бас мармелад хийн, цэцгэнүр. Тим хийж хэрэгцээндээ, өмнөсний хэрэгцээндээ хэрэгэлдэг. За, миний энэ богд сумыг хариуцсан сум хариуцсан байгаль хамгаалагчаар ажилддаг. Байгаль хамгаалах чиглэлээр ажиллаж байгаадаа бас сэтгэл хангалуун байдаг. За, тэгээд одоо манай энэ гурван гол маань заг, чихэр өвс, лидрээр баялаг нутаг байгаа. Заган ойд маань тэмээний сүрэг бэлчиж амьдардаг. Тийм учраас манайх тэмээний баяр хийхээр төлөвлөд одоо төлөвлөгөөт ажилдаа орж ажиллаж байна. Телевиз үзэж байгаа та бүхнийг Баянгор аймгийн Богд сумын иргэдийн айж амьдралтай танилцаж, малчин олны бас айж амьдралыг ирж үзэж танилцаарай гэж тэмээний баяртаа урьж байна. Манай Баянгор аймгийн Богд сум 1925 онд байгуулагдсан 90 жилийн түүхтэй юм сум байгаа. Тэгэхээр энэ жил түүхт 90 жилийн хойг тэмдэглэсэн. За, 90 жилийн түүхэнд бол одоо Богд сумд олон сайхан бахарх үнэтцүүлэрээ баялаг ийм ард түмэн байгаа. Нутаг бас бол одоо гурван бүсийн нутагтай тал хээр говь хангай одоо сайхан гурван бүсийн нутагтай. За, манай сумын одоо иргэд малчид хөдөлмөрч бол маш ажилсаг хөдөлмөрч. За, их оюунлаг ингээд ярих юм бол одоо олон бахарх зүйлтэй. За, үүний нэг одоо бахарх нэг зүйл бол энэ тэмээчтэй байгаа юм аа. Энэ одоо Богд сумын түүхэнд бол тэмээ сүргээ олон жил одоо үе дамжин маллаж тэмээ сүргээ маллах энэ сайхан үе уламжлалыг үр хөвгт тоож үйдээ өвлөлөн үлдээж ирсэн ийм сайхан уламжлалтай ард түмэн. За, тэгээд бид нар бол манай сумын энэ тэмээ бол бас өнгө зүс. За, би хаа гарам бол одоо бусад өвлдрийн омгийн тэмээдээс ялгаатай. Ламгийн хөрөн гэж юм хөрөн сайхан зүстэй. Ийм тэмээ дээр бид бас тэмээ дээр амархаж байдаг юм аа. Тэгээд 2015 оны 2 сарын 7-нд тэмээчдийн зөвлөгөө хийж бид одоо энэ зөвлөгөөнөөр юм бол шийдвэрлсэн нэг зүйл бол 2015 оны 11 сард 500 гаруй тэмээ оролтыг. За, энэ тэмээний баяр зохион байгуулж тэмээнийхэн баяраар бол тэмээчд үе үеийн алдар тэмээчд дээр одоо сурталчлах. За, тэмээ сүргээ бас сурталчлах. Тэмээ сүргээ онлог идэлгээнд сургадаг. Ашиг шимийн одоо амжилт ахуйда хэрэгэлдэг энэ сайхан уламжлалыг түгээн илэрхийлэх гэдэг үүднээс тэмээний баяр хийхэд зохион байгуулсан. За, ингээд тэмээний баяр нь бол 2015 оны 11-р сарын 19-20-ны өдрөө зохион байгуулахаар шийдвэрлсэн. Одоо ингээд бэлтгэл ажил хангай явж байна. За, энэ ажлын хүрээнд бол одоо эхний ээлжинд бид нэр одоо тэмээчд үе үеийн одоо тэмээчд маань одоо хөгтүүдд нь хамтраад тэмээчдийн хотгон байгуулахаар шийдвэрлсэн. Ингээд одоогийн байдлаар бол нэг 20-од тэмээчдийн үр сад үр хөвгүүд нээж одоо 20-од гэр барьж хотгон байгуулах. За, энэ хотгондоо бол одоо тэмээгээ яаж маллаж ирсэн, ариун туршлагаа ярих, хоорондоо уулзаж туршлагаа судлах. За, тэмээгээ одоо бас бусдад сурчлах юм уу ажиллагаа явуулна. За, дараагийн нэг арга хэмжээ бол энэ жил болгон одоо шалгаруулж ирсэн уламжлалтай унлагын гоё ганган тэмээ гэж шалгаруулдаг. Сайхан тэмээгээ алдартай юм сум байгаа. За, энэ одоо үйл ажиллагаа болно. Түүний дараагаар шилмэл буур, шилмэл ингээ шалгаруулах юм ажиллагаа болно. За, ингээд 20-ны өдөр бол тэмээгээ мод одоо манайх бас нэг туршлага болж байгаа, улам жил болж байгаа нэг асуудал бол тэмээгээ адуу шиг нас насаар нь уралдаж ийм уламжлалтай ийм ард түмэн байгаа. Тэгээд энэ уламжлалынхаа дагуу 3 насны тэмээ уралдана. За, тормны уралдаан болно. Шилб одоо өсвөр насны тэмээний уралдаан. За, бүдүүн одоо тэмээ атны одоо уралдаан болно. За, ингээд үүний дараа одоо уралдсан тэмээтэй бид нар бас цоллоно. Тэмээгээ цоллоод за, мөн тэмээний одоо холбогдлолтой дууны уралдаан болох. За, үүний зэрэгцээгээр бас тэмээний аялал зохион байгуулъя гэж байгаа. Тэмээ сонирхсон одоо иргэд ирж манай одоо тэмээ сүргээ унаж өгн хэмжээний аялал хийх. За, тэгээд хамгийн гол юм бол одоо энэ үе дамжиж ирсэн ахмад тэмээчтэй алдартай амжилт гаргаж байсан тэмээчтэй бол бид сурчлах.
ийм ажлыг зохион байгуулсан. Тэмээний баяраа зохион байгуулж, энэ тэмээний үеэр бол 500 тэмээний уралдаан зохион байгуулахыг шийдвэрлээ. За энэ ямар ч үртэй байх хэрэг зэрэг манай сум 5000 гаруй тэмээ тийм сум байгаа. Тэгээд тэмээнийхээ 10% уралж үзье. Гэт ингээс сайхан хөдөлгөөн үүсэн. Энийг манай тэмээчид малчид маань одоо маш сайхан хүлээн авч их өтөвтэй. Одоо 100 тэмээтэй айл 10-аас дээш тэмээ ууйн, 10 тэмээтэй айл одоо 2 тэмээ ууйх. Энэ ажлыг өрнүүлээд ингээ сайхан явж байна. Бидний одоо энэ сайхан тэмээний баярыг зохион байгуулъя. Тэмээчтэй, тэмээний сүргээс сурчлах энэ сайхан ажлыг маань нутгийн минь иргэд, за Улаанбаатар хот аймаг бусад сум суугаа уугуул суугуул иргэд, за энэ нутагт амьдарч байгаа малчид тэмээчид их өргөн дэлгэр сайхан хүлээж авч маш их дэмжиж байгаа. За манай сум Говьлтай нурууны ноён оргил их ог дуулын хормо, за Төвийн голын хөвөнд оршдог ийм сум. Өнөөдрийн байдлаар 3000 орчим хүн амтай. За малын тоног 200 мянгадад авчаад ингээд явж байна. За 90 жилийн төвхтэй сум байгаа. Энэ жил 90 жилийнхаа төвхт ой тэмдэгт өнгөрүүлсэн. За сумын төвхөл хүний төвхөл байдаг. Тэгээ бид нар яг энэ 90 жилийн хүрээнд энэ өвгдээцийнхаа ард иргэдийнхаа бүтээсэн одоо ажлуудыг суртаст ажлыг бас үйшттэйгээр зохион байгуулалттайгаар бас ингэж хэрэгжүүлж явж байгаа. Тэгээд энэ ажлууд олон ажлуудын нэг маань нөхөө тэмээний баяр дарах хэмжээ байгаа маа. За манай сумын тэмээ бол эртээрээсээ бас аймгийн хэмжээнд бүс нутгатаа нэлээд алдартай гоё ганган нар алдартай өнгөцсөр алдартай юм тэмээ. Ялангуяа манай тэмээчдийн маань бас үлдээсэн өв соёл тэмээний ажиг хөө эрхэлж байгаа энэ дараг байл бол бас бүс нутгатаа одоо бас нэлээ дуршлаг болох ус хэмжээнд ийм одоо алдартай сумаа. Тэгээ бид нэр яг 1990 оны үеийтэд оргийн хөрөн гэдэг одоо бас нэр өгөөд манай тухайн ангид одоо ажиллаж байсан хүмүүс энэ чиглэлээр судалгаа шинжилгээ хийж байсан юм байлээ. Тэгээ энийг бас бидний хоёр уламжлаа бодоод тэр тухайн үеийн нэрийг одоо бэлгдээд энэ жилийнхаа тэмээний арга хэмжээг оргийн хөрөн 2015 гэж ингэж нэрлсэн байна. За манай тэмээчдийн дундаас Монгол улсын аварга малчин 2 төрсөн аймгийн одоо аварга тэмээчин бас 13 төрсөн одоо юм төвхтэй. Тэгээ бид нар яг энэ тэмээчдийнхаа бүтээсэн өв соёл энэ хийж байсан бүтээл ажил төрлийг одоо сурталчлах, залуу хойч ирээдүйдээ бас түгээн дэлгэрүүлэх зорилгоор энэ хөө дарах хэмжээ бас давхар зохион байгуулж байгаа. Энэ хөө арга хэмжээ маань бас өргөн дэлгэр сайхан болох гэж бодож байгаа. Манай тэмээчид, тэмээ өхөө иргэд нэлээ одоо өргөн дэлгэр сайн бэлтгэж байна. Бид нар эндээ хаалттай одоо хэлбэрээр зохион байгуулна гэж ингэж төлөвлөсөн байгаа. Тэгээ хаалттай хэлбэрээр зохион байгуулдаг төрөний миний хэлдгээр ерөөсөө богдсмын тэмээ тэмээчин хоёрын л одоо үлдээсэн өв соёл бүтээсэн одоо ажил амжилтыг сурталчилсан зорилготой учраас бид нэр арга хэмжээг ингэж зохион байгуулж байгаа. За манай тэмээ бол яг хоёр бусад аймаг сумтай харьцуулах юм бол манай тэмээчдийн дуршлаг, за тэмээний одоо хэлбэр галбар бол нэлээ одоо сайн гэж бас үнэлэгдэж байгаа, судлагдаж байгаа. За бид нар ч өөрсдөө бас ажиллаж харж байгаа. Ер нь бол Өмөргүй аймаг, за Сэргэлдээ одоо аймаг сумдуудын тэмээ тэмээчдийн дуршлаг харж явахад манай харьяа онцлог юм уу гэж ингэж харж байгаа. Нэг одоо тэмээнээс ашигладаг бүтээгдэхүүн, за тэмээний одоо нээс ашиглаж байгаа сүүр сайл хэмчлэнгийн тэмээний одоо бүтээгдэхүүнээр хийж байгаа бүтээгдэхүүний тоо чанар, за хэрэгжилж байгаа арга одоо туршлага бол арай одоо илүү ийм одоо байдал бас ажиглагдаж байгаа. За нөгөө та манай одоо бас үе үеийн нэгдлийн одоо удирдлагууд нэгдлийн одоо бас үед ажиллаж байсан хүмүүс энийг бас бидэнд хэлсэн байгаа. Тэгэхээр энэ үеднээс бид бас энийг сайн төгөөнд илрүүлэх зорилгоор ингэж явж байгаа. За энэ хүү арга хэмжээ бас сумын хэмжээд анх удаа зохион байгуулагдаж байгаа. Тэмээний одоо томоохон ийм соёлыг төгөөнд илрүүлэх нь томоохон арга хэмжээ яваа. Тэгэхээр энэ хүү одоо арга хэмжээнд манай нутгийн иргэд одоо бас маш төвтэй оролцсон. Нөгөө талаар манай одоо аймаг, улс Улаанбаатар, бусад одоо хот газар сууж байгаа тэмээ сонирхдаг хүмүүс, тэмээ одоо нэг талаас судалгаа шинжилгээ хийдэг эрдэмтэн докторууд, гадаадын зочин төлөөлөгчд, аялал жуулчлалынхан бас өргөн дэлгэрт одоо ирэх хүрэлцэн гэж энэхүү тэмээний томоо хар хэмжээнд оролцох үрж байна. Оргийн хүрэн 2015 тэмээний баяр. King.
Баянгар аймгийн Богд суманд зохион байгуулагдах оргийн хүрэн 2015 Тэмээний баяртай холбогдуулан бэлтгэсэн энэхүү нэвтрүүлэгтээ хамт байсан үзэгч та бүхэнд баярлалаа. Ингээд дараагийн нэвтрүүлгээр иргэн уулзлаа. Түр баяртай.